Тэр бүгд найрамдах хятад ард улсаас саяханас хилэнэ гэдэг ерөөхдөө бас цар тахлын үерч юм уу уналттай байсан ажилчлалын салбар ерөөхдөө эргэд бас нөхөгдөөд сэрх болов гэсэн дүр зураг харагдчихээн. За авиа компанийн хувьд энэ дүр зураг амархан 2023 оны төлбөрийн талаар танай компани яаж харж байна? Ер нь одоо өнгөс цар тахлын улмаас бас хамгийн том цогт авсан салбаруудын нэг чинь агаарын тээврийн салбар шүү дээ тийм үү? Энэ хугацаанд цэслэг байхгүй, ямар ч орлого байхгүй. Тэгээд дахиад дээрэс нь нөгөө гарч ирсэн онгоцын төрөөсөн зардал, онгоцын даатгалын зардал том зардлууд гэдэг юм байна. Тэгээд дахиад ажилчдаа халж болдгоо, ажилчид яг байсан, цалингаа тавьчихсан. Дахиад дээрэс нь ингээд агарын тээвэртэй холбоотой нөгөө нисэхгүй болохоор бид нар хэрэглэхгүй юм гэсэн үг. Нисэхгүй байх тусам бид нарыг нөгөө яг онгоц хоёр жил тутамд нэг удаа үслэгийг хийх, хоёр жил тутамд нэг удаа засвар хийх. Энэ яваа л байдаг. Тэгээд тэр засврын хоригдлыгдл ингээд уур сул зардал ингээд бүх юм явж ирсэн. Ер нь маш хүнд хэцүү 2 жилиг давлаа л да. За, ингээд 22 оноос ямар ч байсан эхний нислэгүүд эхэлсэн. Бидний хувьд бол Анталиагаар 21 оны зунаас ахвалж Анталиагаар нислэг хийж эхэлсэн. Бид энэ хугацаанд бас хоошоо суулгүй тухайн үеийн бас зах зээлийн нөхцөл байдал дээр нислээд бид өөрсдөө Airbus 319 гэдэг онгоцоор одоо базаа шинчилсэн байгаа. Ингээд бид нэр Анталиагийн нислэгийг 21 оноос баг багаар хийж эхлээд ингээд олон улсын чиглэлүүдэд баг багаар нээж явсаар байгаа өнөөдөр хүрлээ. Гэхдээ мэдээж хэрэг энэ чинь хятад гэдэг чинь манай хоёр дахь том оо цаг зээл واخхой яг агарын тээврийн хувьд эхлээх нь Солонгос тэгээд хятад агарын тээврийн одоо Бээжин ийм байсан. Тэгэд бараг тал нь ингээд өнгөрсөн 22 оны туршид байхгүй байсан хэдий ч бидний хувьд л яг арай Монголиагийн хувьд Японлон төстэйг болсон Солонгосын томлогоо одоо ямар ч байсан энэ 3 сараас эхлүүлж байна. 22 онд бол бид Иркутск, Новосиб, Бирск хотын чиглэлийг сүүлрүү гэнэс. Ингээд орон нутгийн чиглэлтэй Ханой гэж Ханой Вьетнамын чиглэлийг бас шинээр нэгээд ингээд шинэ зах зээлийг хөгжүүлээд ямар ч байсан 21 оноос ул дээр гэхдээ 19 оныхоо төвшөнд бол хүрэх болоогүй байгаа. Буцаад нэг 19 оны төр өндөр байсан төвшөнд бол хүрэх болоогүй байгаа. 23 онд бол бид ямар ч байсан тэр нэг 19 оны төвшөндөө буцаад эргээд хүрчих болов уу гэж харж байна. 23 оноос цаашаа бол мэдээж яг тухайн төвшнөөс буцаад өсөлтийг авах болов уу гэж харж байна. Дотоодын нислэгийн үнийн тал дээрээс асуумаар байна. Одоо яг амаргүй үнийн өсөлт инфляц маш ширчимжж байгаа. Энэ үед ер нь авиа компанид одоо яг тулгамж байгаа асуултыг зөв үнэ буулгах ихлээр ямархуу бэрхшээлүүд яг бодит төр тулгараад байгаа талаар та нэг дэлгэрэнгүй мэдээлэл өгч эсвэл бууруулах боломжтой гэдэг юм тийм. За өнөөдөр яг манай одоо юу нисэх одоо билет ховдыг жишээлбэл жишээ болоход авъя л да. Ховд нэг ирж чих нэг сая орчим төгрөг байна. Хүмүүс энийг үрчээ сөүл өвчээд байна шүү дээ. Сая төгрөг гэдэг маань өөрөө яг өнөөдөр одоо долларын ширхэг нэг 300 доллар байхгүй. Тэгэхээр нэг талдаа нэг 150 доллар байгаа даа байхгүй. Энийг би буцаагаад яг долларынхаа ханшаар буцаагаад эргээд үсэх юм бол одоо яг хэдэн жилийн өмнөхтэйгөө ер нь ойролцоолт төвшөнд байгаа даа байхгүй. 150 долларынхаа төвшөнд бариад байгаа. Яагаад төгрөг рүү ашиглахлаар өндөр болчиход байгаа гэхээр нэгдүгээр бид нар ханшийн хэлбэлцлээ. Одоо ханшийн долларч одоо хэд байж чад хэд болчихв тийм ээ. За дахиад дээрэс нь төлш. Манай улсын одоо хамгийн том агарын тээврийн үнийн үнэнд нөлөөлдөг зардал бол төлшний зардал байна. Төлшний зардал жилийн өмнө 3 сая 200 мянгаас төлш 6 сая хүрсэн шүү дээ. Тэгээ 5 сая 600 болоод 5 сая 300 болоод одоо ямар ч хэсэг нэг юм болчихно. Гэдэг маань тухайн энэ шууд зардлын ховдроо одоо нисэж байгаа шууд зардлын 50% нь 40-50% тухайн онсныхоо тайпаас шалтгаалаад 40-50% яг төлшний зардал гэдэг байхгүй. Яг цэвэр 50. Яг цэвэр 50. Тэгээд үлдсэн бусад зардлууд байхгүй тэр техник үйлчилгээ цалин гээд ийм зардлууд үүдээ. Тэгээ өнөөдөр бид нар яг буцаад доллараар харьцуулах юм бол хэдэн жилийн өмнөхтэйг ойролцоо аваад байгаа. Доллартай ойролцоо. Дахиад дээрэс нь нэг орж ирсэн юм нь долларын ханшны зөрүүнөөс болоод одоо инфляциас болоод ийм төлшний зардал өсчөөд байна. Гадналтаа давагдчихсан зүйлүүд байна. Ингээд бид одоо шууд зардлаараа л нисэж байгаа шүү дээ үндсэндээ. Тийм байгаад байгаа. Яг уу өнгөрсөн жил одоо юу гэдэг нь Сөүлийн нислэг нэг эрх очих нь бараг л сая төгрөг боллоо гэж нөгөө олон онгоцтой том авиа компаниуд ярьж байгаа юм. Эдгээр нь манайх руу явуулж байгаа зардал одоо манайх руу Улаанбаатар руу нисэж байгаа чиглэл тухайн өөрсдийн бусад нисэж байгаа чиглэлийн зүгээр хүч хөнгөн жоох юм л бохгүй. Тэгээ энэ дотор ямар хэмжээний зардал шингээс тухайн
зах зээлээ боожуулах нь бол энэ өөрсдийнхөө шууд зардлын ч юу биш. Одоо promotional rate гэмүү одоо тийм ээ зар сурталч одоо өөрийнхөө тэр чиглэлийг боожуулахын тулд зарлж байгаа онцгой хүмүүс нь ингэж гарч ирдэг. Тэгээд онгоц олон нисэх олон онгоцтой олон нисдэг энэ онгоц чи өөрөө тогтмол тухайн нислэгт нэг нислэгт оногдох зардал нь буураад буурсан байдаг. Тийм учраас тодорхой хэмжээгээр баг тарифаар бол үүсэх боломжтой байдаг. А манай яг энэ жижиг онгоцны тухайд Embraer ERG-ийг бид нар хийж байгаа нислэгийн Иркутск, Новосибирск үлгий, ховд, захуун. Өршөөл энэ тав чиглэлд хийж. Үүнээс цааш үүсээ өөр одоо хойрт нислэгийн чиглэл бол хөгжүүлэх чиглэл бол үндсэндээ маш таарах юм байна. Тэгээд 2 удаа нисэн, 3 удаа нисэн, 3 удаа нисээд үнэ болгосон ч дүүрэхгүй. Ерөөсөй байгаа зорчигчдын тогтмол хитэн хүндэл үйлчлэлтэй. Тэгэхээр энийг нэмэгдүүлэхийн тулд одоо сайдсан азраас 9.8 тэрбум төгрөгийн татаас гаргаад аймагуудын аймгийн засаг дарга нар дээр хуваарлчлаа. Энэ маань өөрөө бол маш том түлхэц болох юм. Ер нь одоо орон нутгийн нислэгийн нэмэгдүүлэх тэр нислэгийн хэрэглээг нэвтрүүлэхэд бол хамгийн том түлхэц болох бол гэж харж байна. Ингээд нэг 2 жил ингэж явсны дараа бол хүмүүс ерөнхийдөө 24 цаг явж алдах уу? А онгоцоор цаг 30 минут нисэх үү гэдэг дээр бас хэрэглээ талда хэрэглээ олоо суугаад эхэлчих болов гэж харж. Тэгээ онгоцны яг хуу үн тарифын хувьд бол тийм байдیں۔ Тэгээд өнөөдөр хүмүүс яг одоо нууцгүй ингээ хэлхийд бол манай угаасаа шууд зардал ховд руу нисээд ирээд бохот 37 сая төгрөг нэс 43 сая төгрөг хорд. Аа нэг нислэгтээ дунджаар нэг хэд 50 хүнтэй. За 50 хүнтэй гэж хэсгээд 1 сая төгрөг гэдэг чинь 1 сая төгрөг. Аа гэхдээ 50 хүн бол максимум багхгүй. Хамгийн тий одоо нэг суудлын тоо. Суудлын нийлүүлж байгаа суудлын тоо. За өнөөдөр жишээлбэл өчигдөр өнөөдөр хоёр бол бид нар 50 хүнтэй нисчлээ. А гэхдээ 7 хоногийн бусад өдрүүдэд яаж вэ? Тогтмол ерөөсөө л нэг 75% лоттол явдаг хөлттэй үйлчлэлт. 35, 36, 37, 30, заримдаа 20, 10 гэдэг. Ингээ бүгдийг нь ингээ дундшлаад үзэхлээр бид нар ч яг өндөө байнгын алдагдaltaй нислэг ингээл 16% тал нислэг хийж байгаа шүү дээ. Бид нар үнэ бууруулад нислэгийнхэн давтамж нэмж болж байгаа. А гэхдээ тэнд нь үн бууруулах нь өөрөө яг потенциалны бодиттой үн. Одоо нэг нисэж байгаа хамгийн бага үн чинь 37 сая төгрөг болчиход шүү дээ. Одоо бүр хамгийн бага үн. Тэгэхээр энийг одоо үнээс илүү бууруулах. Нэг бууруулахын тулд нислэгийн зардлыг онгоцны төвшний зардлыг хоёр дахин бууруулчих юм бол 37-ийг чинь зөвөр бодоход 18 сая төгрөг нь төвшний зардал واخгүй. Энийг үнэхээр хоёр дахин бууруулчих юм бол 9 саяар бууруулчвал 37-оос 29 сая төгрөг болчих юм бол бид нар нийт оногдох зардлыг дахиад оршин буулгах болж байгаа юм л та. Тэгэхээр агарын орон зайг либералчлах гэдэг ийм сэдвээр ерөнхий яригдчихэж байгаа. Энийг орон нутгийн нисэх онгоцны бодлоос орон нутгтай холбож ер нь яаж төр төсөө явуулах боломжтой гэж авиакомпани зүгээс харж байна. Бид ховд аймгийн нисэх онгоцны бодлыг олон улсын нисэх онгоцны бодлыг бид одоо концессор гэдэг юм төр хувийн төлөвчлийн хүрээнд хөрөнгө оруулалт хийя, авья, энэ менежментийг сайжруулъя гэдэг саналыг бол одоо 2020 он хамгийн ах удаа зам төрийн яамд ерөнхий сэрпиоч тавьсан байгаа. Тэгээ үүнээс хойш 21 22 онд ер нь яг ингээд нөгөө ковидын үйл ажиллагаанаас болоод энэ жилдээ бол бид нар бас маш идэвхтэй нэг явж байгаа. Яагаад өнөөдөр хувийн хвшил 1.7 тэрбумын зардал гаргаад 66 сая төгрөг алдаг нисэх бодлыг сонирхоод байгаа юм бэ? Яагаад ингэж таам бэ? Энд дэр бид нар ямар бодлого байж болох вэ? Төр хувийн хвшлийн түншлэл гэдэг бол төр өөрөө бодлогыг нь гаргаж өгөө, дэмжиж өгөөд тэмцэн бодлогоо гаргаж ирээд энэ өөрөө тухайн улсынхаа эдийн засаг нөлөөлөх үүсээр одоо тийм ээ энэ бодлогоор дэмжиж өгөх юм бол бид нар хувийн хвшил талаас хөрөнгө оруулалтаа хийгээд авчих боломж байна л гэж харж байгаа. За тэр нь бол ялцсгүй агарын тээврийн либералчлалын асуудал гэж байна. Хоёр улсын бүх одоо улсуудтай харьцахад бол бид нөгөө хоёр агарын тээврийн харилцааны хилэлцээр гэж хийгээд тэгээд тэрийг хилэлцээрийнхаа тохирсныхаа дагуу одоо тэд 7 оногт нэг тал талаасаа тэд одоо 10 нисчээ 2000 суудлыг нийлүүлээ гэт ингээд төрдөг байхгүй юу. За үүнээс цаана илүү гараад байгаа демандууд гарч ирж байна шүү дээ. Одоо жишээлбэл Солонгосоос хүмүүс бүр ихийг нисгэх хүсэж байна. Turkish Airline манах руу нисгэх хүсэж байна тийм үү? 7 хоног 7 болгоё гэж ингээд зүтгээд гих мэтчлэн энийг бид нар хийх боломж нь энэ агарын тээврийн либералчлал ховд аймгийн ховд нисэх бодол дээр зарлаач. Эндээсээ одоо ховд руу хин дуртай нь ямар ч
авиа компанид хин дуртай айлгын шаардлага хангаж байвал айлгын ажиллагааныхаа заавар шаардлагуудыг хангаад л явж байвал бүх авиа компанид опен болгоод өгч юм бол энэ үр агарын дээврэлэл болчихлоо Монгол улсад яг юм хотоос эхлэх боломж ингэснээр бид нар урсгал татчих ховд аймаг дээр урсгал татчих болох юм а тэр бодлоготой зэрэгцүүлээд бид нар яг хөглөр том онгоцнуудыг 737 800 ч юм уу тийш Airbus 320 21-ийг ах хэмжээний ийм нэг удаадаа нэг цагийн дотор нэг 500 зөрчигч оруулаад гаргаад одоо хандл хийх боломжтой ийм хэсэг бодлыг барьж байгуулчлах юм аа. А давхар нөгөө бодлого нь бас явах хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? А тэрнээс чинь өнөөдрийн байгаа бодлогын хүрээнд үт юм уу? Энийг зүгээр юу болгоё? А та нар аваад чийсэн тэрбум төгрөгөөрөө аваад хэрэгтэй. Тэгэхээр энийг бид нар хизээч олохгүй мөн гэсэн үг шүү дээ. Бид нэгээр 2 удаа нисэн, хүн нүг удаа нисэн, нэг 3 онгос, 3 онгосны хөлт буурлын зардал 7 оны нэг зам. Комплекс асуудлаараа яригдах асуудал. Комплекс асуудлаараа. Ийм учраас бид бол агарын тээр либералчлалын ховдоос эхлүүлээч юм, хувийн хвшлийн дээр хөрөнгө оруулалтуудаа хийгээд дэмжиж ажиллая. Орон нутгаас хамт ажиллаж, төртөөгөө хамт ажиллая. Хөрөнгө оруулалтаа хийх, төрөө хвшлийн дүнчлэр хамтраад ажиллая л гэж одоо ингэж явж байгаа. Тэгээд ямар ч байсан эхний хэлчин энэ маань өөрөө концессийн зүйлний жагсаалт орчихсон байгаа гэж ойлгож байгаа юм бол яг ихний хэлчний тэзүү мэднэ хийгдэт явцсан.